Намайг Эрдэнэ Багтааны их мөх гэдэг. Харин найз маань намайг Эмо гэж дуудаг. Би одоо 17 настай. Улаан Батар хөсөөс хөөхтэй наа. 他是近年来脑力界亿军突起的新秀，仅用一年时间就获得了世界冠军。在去年七月份，香港举办的亚洲记忆公开赛中，他打败了所有参赛的中国选手。үзэх дуртай, мөн одоо бидний мэддэггүй нууцуудын талаар ч гэсэн уншиж мэдээл авах дуртай. Би монголчуудын саралхан мэддэг, монгол хүний оюуны төлөөлөлийг өндрийн хэмжээнд өндөртдөг. Би үүгээрээ монгол улсын нэрийг үн тэнцэн маш өндөр хэмжээнд гаргах болно.